Байжээ. Skip лвэл стан дээрээ зүүдэнд чи орж өсөж зол. Йоо, таараш. Шүү би мэдөө. Маргааш шинэ жил орох гээд хумсаа жоохон янзалт юм уу гээл. Аа, тэгвэл чамд бол маргааш шинэ жил орох юм чи бас мөнгөний хэрэг бол байгаа юм байна даа. За, би тэгвэл дуу дуулчих дөө. Ваа, зүг. Dancing in the moonlight, gazing at the stars so bright, holding you until the sunrise, sleeping until the midnight. Can't you see? Яа, өөрсөн хичээд байна. Зах нүггүй замын дундуур гарцгаан. Зөөлөн салхи нүүрэнд минь шивнэн. Өдөр шөнийн өнгөний жилхэн ээлжлэн. Хайсан зүйл хаанаас олж болох вэ? Ханах сэтгэлээ би минь яаж гээв ээ? Хязгааргүй талаас хайж ирлээ. Зэрэглээ. Цэнхэр сарны гэрлийн гэлбан сэтгэл дурсах хэлсэн цагийг хүлээн. Шаргын говоор дүнгэнэх ялаан сарьсан дотроо дуугаа дуулан дүлнэ. За. Тэр дуулсан юм биш те. Нэг Үгүй, урлагийн үзлэгээр жоохон ичгүүр болцоо. Тэгээ тэрнээс хойш жоохон айгаад байдаг болцсон. Нэг юу лээ? Юу гэдэг лээ? Оргуугаас охинтой дээр гэдэг шиг л босч ш тэ. Аа. Йоо, баярлалаа. Байж. <laughs> Энд нэг реклам байна, guys. Энэ бол рекламны пауз. Энийг алгасаж болохгүй шүү, мэдээ skip лж болохгүй. Ой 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 ой, skip гэх skip гэж явах юм. Байж. Үнз эхлээд. За. Энэхүү бичлэгийг энд тэтгэж CSK Skins-тэй маш их баярлалаа. За, тэгээ CSK Skins яадаг вэ гэвэл мэдээж та бүхэн маань дуртай skin үүдээ ерөнхийдөө ингээд дэнчин минчин тавьж байгаа дуртай хайрцагнуудаа онгойлгоод тэгээд ерөнхийдөө skin хожих боломжтой гэсэн үг байхгүй юу, guys. Тэгээд манийхаа нэрийг ашиглана шүү дээ, тэ. Манийхаа тэ Snoopy гэдэг нэрийг ашиглаад депозит хийх болгондоо яах вэ? 10% бонус авах нэ. Yeah. Тэгээ манайхаа оруулсан байгаа аймар мянган доллар аймар цоо шинэ хутга мутгануудыг ингээд хожих боломжтой байх нь байна. 2хан доллараар штэ. Яа, ямар өвдөө. За, тэгээд манайха промо гэдэг сайн ашиглаарай, баярлалаа. Баяртай. А, баяртай гэж чинь бичлэгэнд орцгооё. Алгаа гэж юм. Gay. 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 Яаж тамшиг юм гаргахгүй. 100К өгвөл бөгсөө гаргая. Пүүж зүгээр ингээ жоохон хойш суугаад та утаснаас жоохон холд гараа ав. Чи ингээд аймар зэвүүн ингээ өвдгөө ингээ тэврэнгүүтээ гараа ингээ оруулаад ирсэн байгаа байхгүй утас руугаа. Хоёр гараа аа, зүйтэй одоо ингээ гоё гоё ингээ суу та. Ингээ суу. Зүг. Одоо дуул. Энэ үзрэн за ингээд яг ингээд товчхон утгандаа бол за ингээд тийм зөн совиндоо итгэх, за ингээд тийм одоо тэр өнгөцхөн байдал, одоо ингээд аливаа юмыг ингээд өнгөцхөн хараад байна. Тэгэхгүйгээр ингээд зөн совиндоо итгэх, одоо тийм танин мэдэх байдлаа ингээд илүү харах аа гэдэг зүйлийг ингээд илэрхийлж байна. За, тэгээд илүү ингээд гүнзгий ингээд илүү дэлгэрэнгүй утгаараа болохоор за ингээд энэ үзэр нь болохоор за ингээд зөн совингоо ингээд сонсоход ингээд хэцүү байдаг аа тэнд бол. За, тэгээ энэ мөчтөнд та ингээд одоо ингээд тодорхой хэмжээний бясалгал хийж, за ингээд шинэ арга барилыг ингээд туршиж үзэх цаг нь болцсон байна. Учир нь ингээд энэ үед ямар ч тийм оновчтой арга барил ажиглагдахгүй, ажиллахгүй. Тийм болохоор ингээд хамгийн сүүлийн аргануудын юу л зөн совиндоо итгэх болж үлднэ гэсэн. За, ингээд ямар нэг зүйл танд ингээд зөн совингоо дагахыг хэлж байгаа ч гэсэн та тэр дуудлагыг нь үл тоомсорлож байгаа байж магадгүй. Тэгээ ингээд таны эргэн тойронд ингээд маш их хөөрөгдөл байгаа бөгөөд таны ингээд үйлдэл таны зөв гэж мэддэг одоо тэр зүйл чинь ер нь бол таны ингээд зөн совин руу зөн совин чинь таны тэр зүйлийг чинь хөтөлнө. За, тийм зүйл. Ер нь бол хамгийн эхний үзэл танд ингээд зөн совингоо дагаал гэдэг юм үзүүлж байна. За. За, ингээд одоо ингээд ажилдаа ч юм уу ингээд хэт завгүй байгаад хөгжилдөх цаг зав ингээд гаргаж чадахгүй байх ч юм уу те. За, ер нь ингээд. Зарим найзуудтайгаа ингээ холбоо тасарч байж магадгүй гэдэг утга байна. Хүн ингээ хөгшрөх тусмаа ингээ нөхөрлөлөө ингээ үл тоомсорлохгүйн тулд ингээ хүчин чармайлтаа гаргах хэрэгтэй гэдэг. Хөгшрөх. Хөгшрөх. За, баярлалаа. Тэгэл юм шүү дээ. Угаасаа л тэгэл. За, тэгээ мэдсэн, ойлгосон, яадгийн. Наа сэлэм чи яах юм одоо? Яагаад зэн? Зэн үзчих. Мөнгө өм үзээ дараах удаа мөнгө авсан. Бай. Өө, баярлалаа. Оо, ямар намын шиг юм бэ гэхгүй. Намын шиг юм бэ гэдэг юм за. 39999. Гоё байгаа штэ. Хоолой солгоо шаа. Hello. Hello. За яа юу гэдэг? Яа тий. Яадгийн юу идэх хийсэн ч гэсэн би яаж л юм байж л шүү. Юу байна? Зөвлөл мөнгө өгөх юм гэхгүй. Тэгээ. 1 2 3. Сүсэр улсаас гаралтай сэвсгэр цагаан цасан дээр дурлаж бичсэн захидлын минь дугаар номер 1 юм шүү. Замагт нуран байгаагүй бол загас юундан амьдрах вэ? Заяаны чи минь байгаагүй бол захидал хэндэн бичих вэ? Айда хөөрхөн охин минь нууцаа битгий нуугаач дээ. Хэнд хайртайгаа хэлээч дээ, хэнтэй явжан яриач дээ. Ее. Би уг нь ардын дуу дуулдаг байхгүй. Гэтэ одоо аав ээж хоёр унтж байгаа болохоор орилж чадахгүй. Хөөрхөн Далиган шүү. Доогоор болохоор аймар тэнэг юм байна. Солиод байгаа зү. Үу. Баярлалаа. За. За, чи хэр сэрлэлтэй залуу байна? Наашаас. Шууд ингэж хэлэх юм уу? Яа. Гэхдээ аймар сандраа налаа бараг. Сандраа налаа. Тэ. Сандрын штэ, сандраа нахад. 290-ийг мэдэх үү? Мэднэс тэ. Тийм. Тэрний дурсгалтан зориулаад ч гэх юм уу зүгээр нэг Be My Summer гэдэг дуу байдаг штэ. Мэдэхгүй. А тэрийг мэдэхгүй юм уу те. Гэтэ гоё дуулж байвал хамаагүй. Хэрвээ хишиг бодол таны нүлэн Элэн халих шувуу шиг зүрхийг минь уялан жиргэн. Хэрвээ би болдог бол чиний сэтгэл мөхөжтэй уусыг Хэлэх өмнө өмгөөдийн хорш шиг бугаасай. Надад чамайг харах онцгой дэндүү. Намуухан хоолой чинь хэн ч биш болъё, baby. Цасан хивсэн дээр суулгаад цасан зүрх тэдэнд лүү илгээн. Цамхаг дээр хамт суугаад цамцан дээр минь үнэр шингээч шингээгээч шингээгээч шингээгээч. Чамайг дээр хамт орсон би барцсан чамаас нүд мөнгөр арсан. Лүү болон шинэ зүрхийг хомсон. Өнөөдөр хоёулаа уулзах болов. Чамайг харъя, чамайг сонсъё, зүрхэндээ би чамайг хүсье, чамайг ивээнэ, чамайг инээе, чамайг алсасаараа чиний тухай тач мэднэ. Чи намайг танихгүй, гэхдээ мэдэх болов. Чи хааяа кофе шоп цомор тэгэж зүрх дарсан залуу хаяа чинь очоо сайн уу би чихийг би хариултаас чи өнөөдөр биш гарч цэцэгтэй. Цагаан байсан батан тайсан.. Баярлалаа. Buff, more speed. Ээ, ма bro. Дуулаа штэ. За. Ай чи үлсийн үдэлдэ эргэж хоргодон сэмэрдэг Айраг дууны дугуйтай алгар шаргал намраараа Айлын жаахан бүсгүй хуримаа хийсэн уянгатай. 17-ны өдрийг мартаж яахан чадах вэ? Хонгорхон хайр хавартай зүг айлчлан ирлээ. Хамгаас дотн харс чинь над руу ихцлэн харлаа. Хажууд минь налан суугаач хонгор бүсгүй мэн. Хаврын хонгор цэцгээс сомирлогоон дэлбэлхийг харамбайси бүсгүй мэн. Салхи цэцгсэн үнэр цавхтан над дэврэн бүжинэ. Санаандгүй учрал зүрх сэтгэлд минь эргэн эргэлдэнэ. Сайхан эмшээд харцанд чинь би уярч тогтлоод. Сэвлэг хархан сэрч шинэн салхинадан тоглон тоглон. Энэ бас аягүй гоё сонсогдолтой. Энэ бусдууд нь байхгүй юу? Үсээ уссан бол би сая төгрөг шилжүүлэх л байсан. За. За, баярлалаа хаа. За.